Томт төмөр хийцээс та бүхэн маань сарвч болон малын хашаа, цуслан байгууллагын хашааг захиалан хийлгэснээр өөрсдөөр нь угсралт болон суулгалтаа хийлгэхээс гадна Улаанбаатар хотоос зайдуу орших захиалагч нартаа орон нутгийн унаанд нь тавин өгч үйлчилж байна. За, сайн байна уу? Аа, сайн байна уу? Сайхан амарч байна уу? Сайхан амарч байна. Сайхан амарч байна. За, ажил сайн байна уу? За, тавлаг сайхан байна. За, Төмсийн залуус маань одоо бас найрамдал ирсэн. Ажиллая гэж байна уу? Аа тий. 4 айлын 07 дээр нүглээ эртэхлээд ингээд одоо дуусгах шатанд орсон явж байна да манайх. За, манайх ингээд дан төмрөөр дагинчтай хашаа хийж өгдөг байгаа. Суулгалтын баг, үйлдвэр дээр бэлддэг баг гэх тусдаа байгаа. Одоо үйлдвэр дээр ингээ гагнуурыг бэлддэг, үйлдвэрлэдэг баг, тэрийг ингээ будагтай будган дээр буддаг баг, нэг тэрийг ингээ суулгалтанд авч явдаг баг гээд манайх ингээ бүгд тус тусдаа тий, шат шатаараа ингээ тус тусдаа байдаг гэсэн үг. За, энэ болохоор одоо ингээ нөгөө зориултын нөгөө дээр нь тагилдаг юм хунцар таглаа байж байна. Одоо ингээд энэ кавдро төмөр хөндий учраас ингээ голоор нь ингээ бороо ороод дотроосоо зэвэрдэг байхгүй. Тэр одоо энэ дээр ингээд энэ нимгэн төмөр гагнаад халаагаад уяраачихсан байгаа учраас энийг дотроос нь ч гэсэн энэ тагийг тагилж хамгаалж өгөхгүй бол энэгүүрээ ингээд орхиноо урагдаад ингээд тасарчдаг гэсэн үг. Гаднаас нь ингээ мянга будаж хамгаалаад байгаа хэрнээ ингээд дотроос нь ингэж хамгаалж өгөхгүй болох юм бол бас энэ насжилт богинохон гэсэн үг. Манай хаяг Улаастын шинэ гүүрнээс урагшаа 300 м буюу 35 дугаар хорооны 2-ын Б хэсэг, Баатар хайрхны гудамж 1663-ын А тоод.